би хуульч хүн биш, хуулийн хүн биш. Гэхдээ энэ нөхцөл байдлыг харахад энэ бол маш энгийн иргэний доог хөөрч гэсэн бүхэн тодорхой байна л да. 2017 онд зохион байгуулалтаагаар гүн хэлцэх хугацааг өөрчлөх замаар Ваахан авилгачдыг ялаж чөлөөсөн. Дахиад энийг олон нийтийн дургуутал гарангууд эргээд хүний эрхийн суурь зарчим, хууль дээдлэх ус үндсэн хуулийн зарчмаа зөрчиж одоо үндсэн хуулийн үндсэн хуулийг зөрчичлөө. Одоо өнөөдөр эргээд хэлцэж байгаа ч гэсэн их судлын хуралдаанаар энийг үндсэн хуулийн цэц буруу гэж шийдэх нь гарцаагүй болчлоо. Тэгэхээр ингээд бүх зүйл зүгээр энгийн хуульч биш хүний нүдээр ч одоо бүх зүйл тодорхой байна л да. Юу тодорхой байна вөхөр энийг зохион байгуулалтаагаар санаатайгаар үлгэлж хийсэн. Чи манай хууль тогтоол эрүүгийн эрх зүй олон зарчимд чинь санаатайгаар зохион байгуулалтаагаар үлгэлж хийсэн зүйл чи илүү хүндрүүлэх зүйлтэй байдаг үсттэй. Энийг ямарваа нэгэн мэрэгжил арга зүүн алдаа гэдэг төвшөнд үцгэд ингийн дог хорч хэцүү зүйл шүү дээ. Зүгээр мэрэгжил арга зүй алдаа гаргачихжээ гэж хэлдэг. Тэгэхээр хамгийн гол нь одоо энэ тохиолдолд энэ буруутай этгээдүүд ямар хариуцлах хүлээх юм? Ятгахтай их хурлын ёс зүйн хороогоор урах ёстой юу? Энэ чинь хамгийн гол нь санаатай мэрэгжил арга зүйн алдаа гэж үцгэд ингийн ойлголторч тийм зүйл биш байгаад шүү дээ төвшингийн. Тэгэхээр энэ тохиолдолд одоо хариуцлах асуудлыг яаж ярих вэ? Энэн дээр хариулт өгөөч. За зөндөө сандагдчих шүү. Итгэмжлэгсэн л үлэгч. Эрхэм гүшүүдтэй санал нэг байгаа. Ер нь бол шударга усны зарчим алдагдж байна. Энэ төрлийн авилга олон шалын гэмт хэрэгтнүүдэд ял зарших боломжийг олгож байна. Нийгэм өнөөдөр одоо шударга усыг л хүсэмжилж байгаа. Улсын сэтцүүд ингэж л үзэж байгаа юм билээ. Санаа нь зөв боловч арга нь буруу байсан л гэж. Тийм учраас бид нар түрүүнд одоо Джейс Хоттер гишүү хэлжсэн. Эрүүгийн хууль болоод эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах авилга албан шалтын хэрэгтэй Монгол улсын төрсөг бол хизээч эвлэрэхгүй. Энэ төрлийн гэмтрэхт одоо хөн өлц хугацааг тооцохгүй гэдэг энэ одоо хуулийн зохицуултыг хийх одоо нийгмийн шаардлага үл зүйсээр байна л гэж үзэж байгаа. Тийм учраас улсын хурл бол бас энэтэй тодорхой хэмжээнд энэ төрлийн гэмтрэхт хөн өлц хугацааг тооцохгүй гэдэг одоо алхам хийж авилга албан шалтын гэмтрэхтэй тэмцэх бодлыг чангатгасан боловч яг одоо хүний эрхийг дордуулж гэн, суур онолд хашилж гэн, олон улсын конвенцээр хүлээсэн үүрэгт одоо бас хашилж гэн гэж ингэж эргэцүүлэн хувьдаа бол үзэж байгаа. А шударга усны зарчимдаа бол бүх одоо гишүүд Монголын ард түмэн бол авилга албан шалтын хэрэгтэй бол хязгаарч санал нийлэхгүй гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас бид нар бол энэ хуулинд цаашдаа бол энэ төрлийн гэмтрэлт хөвөлц хугацааны асуудлыг тодорхой зохицуултын хийх шаардлага байна л гэж ингэж үзэж байгаа. За одоо ирэх юм шиг